За сайн байна уу? Яг академи арифметик хичээл тавтай амарлаа нөө. За хүүхдүүдээ. Одоо тэгэхээр хэдүүлээ чинь юу үздсэн маа лээ? Нимч хасгаа ер нь сурсан байгаа тий ерөнхийдөө. Тэгээд 9-ийн дотор нимхийг асуу үздсэн тийм үү? За тэгэхээр өнөөдөр багш нь 9-ийн дотор хасгыг та бүхэндээ тайлбарлаж өгье. Ер нь бол багш нь хичээлүүд ойлгомжтой байгаа гэж бодож байна. Ойлгомжгүй зүйл байвал ээж авдаа ч юм уу хэлээд залгуулаарай. За хасах тий 9-ийн дотор хасах. За, бид нэр өмнө нь юу үздсэн бэлээ? Хасах гэдэг маань ерөнхийдөө ямар утгатай лээ? Гурван зүйл байлаа. Хоёрыг хорогдуулсан, тий? Хоёрын хоёр алимыг би, надад гурван алим байсан. Хоёр алим нь би бата найздаа өгсөн. Надаас хасагдсан. Хорогдож байгаас доошо тэгээд надад хэд үлдсэн? Нэг үлдсэн. Альва зүйл их нь багаса дандаа хорогдож, тий? Бүр илүү бага надад хорогдож үлдхийг бид нар юугаад айлээ? Хасах үйлчилгээ да тий дандаа доошо хасагдаж хорогдно. За тэгээд эхний нь одоо гурвын тоо маань юу вэ? Хасагдагч тийм үү? Хасагдж байгаа юм. За энэ нь болохоро хасагч. Хасагдагчаас альва амиг хасж байгаа. За энэ болохоро ялгуур гэж бид нар нэрлээд байгаа. За. За тэгвэл өнөөдөр 9-ийн дотор үзнэ гэсэн. За эхлээд нэг юм шавь. 7-оос хасах нь 4. Тэнцүү. Хидвэ гэдгийг бид нар олох нь. За, тэгвэл яах вэ? Нимхтэйгээ ижлэх нь нимхтэй 9-с дээр яаж ялаа 7 гэдгээ бид нар нэгжээр илэрхийлжсэн тийм үү? 7 чи хэдний гэж юу? 7 нэгж. За, тэгэхээр энэс 4-ийг хасна гэхээр яах нь? Одоо энэ дээр сайн ойлгоод аваарай хүмүүс. Эндээс хасна гэхээр энд байгаа энэ 7-оосоо энэ 4-ийг хаснаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр за энэ 7-оос хаслаа. Хорогдуул итэд ишигээ 4 нэгжээ хич 1 2 3 4 4 нэгж 4 нэгжийг хасчлаа. Энийг хасах нь баяж тэ энэ дээдлээсээ. Энийг хассан. Тэгэхээр хэд үлжин бид нарт? 1 2 3 үлдчихэж штэ. Тэгэхээр 7-оос хасах нь 4 бол тэнцүү 3 байх нэ. За энийг бид нар тоон шуулгын аргаар ийм хэлбэр тоонуудыг бол бодож чадаад байгаа тийм үү? За дараагийн жишээ авъя. Таад мен тоон шуулгын дээр ер нь бол даалгавраа сайн хийсэн мэт дээ. Тэрэн дээр хамгийн гол нь даалгавраа сайн гэдэг одоо 0-оос 20 дотор те 1-ээс 20 доторх бүх тоонуудыг нэмж хасаад хэд гардаг заавал цээжлэх шүү. Маш олон юу хийх хэрэгтэй дадлага хийгээрэй. Ээж аваараа бичүүлээд ч юм уу те багшихаа даалгаврыгаас хийгээд. За одоо дараагийн тоо маань 9-оос хасах нь 5 гэж байна. За 9-оос 5-ыг хасч үзье. Яг нь мөн адил 9 нэгжээ орууллаа. За 9 байна уу? За ингээд 9 олчлоо тийм үү? 9. За 9-оос хасах нь 5 гэж байна. За тэгэхээр яг үлээ 9-оос 5-ыг 1 дээрээс хорогдуулж байгаа зин дээдлийн 9-оос одоо энийг ийшээ аваач дахиад 2 3-ыг хаслаа, 4-ыг хаслаа, 5-ыг хаслаа. Тэгэхээр бид нарт хэд үлдэж байна? 1 2 3 4. Хэлбэр аастай. Тэгэхээр 9-оос 5-ыг хасаа бид нарт 4 үлдэхнээ. 4 гарах нь байна. 9-оос 5-ыг хасаад 4 байдаг бахан. За, энийг ч гэсэн муу адил тоон шулуун дээрээ бодож чадчихж байгаа. Бараг зарим хүмүүс маань цээжилсэн байгаах тий. За. За, одоо энд харин жоохон хэцүү болоод ирж байна. Тийм үү? Хоёр оронтой таа болоод ирж, 20-оос дээш болоод ирсэн байна. За, энийг хэрхэн бодгыг багш нь хэлж өгье. За, эхлээд муу адил 24-өө бид нар за, нэгжийн орон байхад нэгжээр илэрхийлжсэн бол одоо бид нарт арафтын орон гараад ирсэн. Тэгвэл муу адил арафтын орноо илэрхийлгэн. За, арафтыг бид нар яаж тэмдэглээд аа лээ? 24 чинь 2 арафт 4 нэгж. Арафтыг бид нар дугуй, цинхэр өнгөтэй дугуйгаар тэмдэглэж байгаа тийм үү? Нэг арафтыг. За, тэгэхээр энд нэг арафт, 2 арафт. Тэгээд 2 арафт 24 чинь 4 нэгж. 1 2 3 4 тэ 4 нэгж. За. Эннээс бид нар 13-ыг хасах нэ. За тэгэхээр 13 гэж байна. За энийг багш надад тайлбарлаж өгье. За 3 13-ын 3 маань нэгжийн орон. За тэгэхээр энэнийс 24-ийнхаа нэгжийн орноос 3-аа хасчихна. А эхлээд мөн арафтын орноосоо арафтаа хасчихна. За. 1 24-ийн 2 арафтын 1 арафт аа. Ямар ч 1 арафтаа би авчлаа тийм үү? Одоо 13-ыг хасах гэдэг шүү дээ. Тэгэхээр би 10-ыг авчлаа 24-өөс. За. Одоо харин 4 нэгж авчи. 1 2 3 тэгээд 13 24-оос 13-ыг хасаад 11 гарах нь байна. Тэ энэ хараа 1 арафт 1 нэгж үлдчихэж. Тэгэхээр яах нь вэ?
10-аасаа 10-аа хасаад 1-ээсээ 1-ээ хасах нэ гэж ойлгож болох нь шүү хүүхдүүд ээ. Хамгийн гол нь бид нар энэ дээр бичигдсэн 24 гэсэн тооноос л 13-ыг хасан. Тэрнээс өөр энэ тэндээс 10-ыг гаргаж ирэхгүй. За дараагийн жишээ авъя. 42-оос 36-ыг хасах юм байна. За бас бүр их тоор ороод ирч тэ. За тэгэхээр 42 тэнцүү 42 жийдлээ. 3 4 10 шүү дээ. 4 10 2 1 ч 1 2 1 ч 4 10 2 1 ч. За эндээс бүгдээрээ хасъя. 36-ыг хасъя тэ. За 3 10 тань эхлээд 3 10 тас ч 1 2 3 10 тань амарцаа хасаад 1 10 2 1 ч үлдэж байна. За одоо 6 1 ч хасъя штэ тэ. 1 2 За яасан? 6 1 ч хасах гэсэн чинь хүрхгүй байгаа зү тэ. 2 хон 1 ч байсан тийм үү бид нарт. Тэгэхээр 1 10-ыг одоо бид нар 1-ж рүү задлнаа гэсэн үг. Яагаад гэвэл би энэ 1-жийг гаргаж авах гэж байгаа учраас 10-аа 1-ж рүү задлчихна. За 1 10 чи хэдэн 1-жтэй тэнцвэлээ хүүхдүүд ээ? 1 2 3 4 5 6 7 8 9 10. 11-жтэй тэнцчихэ, тийм үү? Тэгэхээр 1 10-ыг 11-жтэй тэнцүү юм чинь зүгээр 1 10-аа шууд задлаад 11-ж болгочихоо гэсэн үг байхгүй юу? За тэгэнгүүтээ одоо энэ 36-гийнхаа 2 1-ж авцсан. Одоо тэгэхээр үлдсэн нэгжүүдээ 6 нэгжээ дүүргэх нь байна. За 2 дээр 3 нэгж, 4 нэгж, 5 нэгж, 6. За ингээд 6-аа дүүргэчлээ дээрээсээ аваа, тийм үү? Тэгэхээр одоо энэ хід үлдчихэйн. 1 2 3 4 5 6 үлдчихэж штэ. Тэгэхээр 42-оос 36-г хасаад хід ахна уу? 6 гардаг бахан байна. Хэлбэр аваа штэ, тийм хүмүүд ээ. Ямар ч сан 10-таасаа бүх 10-туудаа хасчихна. Тэгээд үлдсэн 1-ж нь хүрвэл 1-ж хасчихна. Аа 1-ж мань хүрхгүй болвол 1 10-таа 1-ж болгоод 11-ж болгоод задлчихна штэ. За дараагийн жишээг авъя. 65-аас 28-ыг хасах нэ. Бүүр ихсэд ирлээ те тоо маань. За одоо хасъя. 65 ч нь хэтлээ. 1 2 3 4 5 6. 6 10-т тийм үү? За 6 10-т 5 1 ч 1 2 3 4 5. За. Одоо арай 28-ыг хасна. 28-аа за дээрээс авъя. За 2 10-таа явчихсан авчий. 1 2. Тэ? За одоо 8 1 ч авъя. Энэ 8 1 чийг эндээс авъя, тэ? 1 2 3 4 5. За яасан? 5 гээд авсан чинь 1 ч нь хүрсэнгүй ээ дуусчлаа. Тэгтэл 5 гээд чинь 8 болоогүй шүү дээ. Дутаад байна шүү, тэ? Бид нарт тэгэхээр яах нь вэ? Энэ хамгийн сүүлчийнхаа 1 10-ыг ахаад бид нар 11-жээр задлчих 1-ж рүү задлна. 1 10-т ч 11 ч юм чинь бид нар ингэе задлчиж олж байгаа байхгүй. Энэ хартаг 3 10-т 1 11-ж адилхан л 4 10-т шүү дээ. Тэгээрээс энэ чинь 1 2 3 4 5 6 7 8 9 10. 11-ж 1 10-т юм чинь 4 10-т л гэсэн үг байхгүй. 40 л гэсэн үг. Адилхан. За тэгэхээр одоо энэ доор байгаа нь 5-ыгаа 8 болгож дүүргээ. 6 7 8. Хэлбэр байгаа. За одоо хэд үлдсэнийг тоолчихно. 1 2 3. 3 10-т 1 2 3 4 5 6 7. 7 1-ж. 3 10-т 7 1-ж. Ийм хэлбэр. Таад маань хасах үйлдэлийг ерөнхийдөө энэ аргыг бас яах гэж үзэж байгаа мэйгэл хасах үйлдэлийн утгыг ойлгож, учир утгыг нь ойлгож байгаа. Хасах гэж юу юм бэ гэдгийг. За энийг таад маань ойлгочвол яванда олон орондоо тоогч гэсэн хасаа сурна. Яах нь вэ? Ямар ч хэсэг дээдлийн энэ хасагдагчаас л энийг хасах нь шүү дээ. Энийг энэ доотлийн хасагчийг тэгээд энэ үлдчихэж байгаа нь хариу нах нь ялгуур нах нь тийм үү? Амархан багаз. За өнөөдрийн хичээл маань ийм хялбар байсан. Одоо таад маань энийгээ давтаад 1-ээс 20-ын дотор тоог хоорондоо нэрс хасаад хэд гардгийг зур толгойдоо цээжлэх хэрэгтэй шүү хүүхдүүдээ. Заа ёо. Заавал цээжл. Тэгээд тэгчих юм бол ерөнхийдөө бусд нь бодход одоо хялбар болоо явчихна гэсэн үг байхгүй юу? Ер нь өөр юм бодход 1-ээс 10-ын дотор сайн хасаа сурчих, 20-ын дотороо сайн хасаа сурчих. За тэгээд багшихаа даалгаврууд одоо даалгаврт тоо өгсөн байгаа. Тэр тоонуудыг бас маш сайн хийгээрэй. За одоо бүгдэнд нь амжилт хүсье. Өнөөдөр хачаалык өндөрлөе. Баярлалаа.